Бүгд үргэлж хэл нүлээ алчих шиг болох юм да. Нөгөө дөрөв л баг та. Дөрөвчийн байшин дээр нөгөө дөрөв харин. Харин 11 хүн байсан нөгөө дөрөв ч нүлэгдчих шиг л болох юм да. Наад чинь дээр хөлийн жим байна уу? Токо. Энэ нөхөр юм хаан байна. Хөлдөхгүй. Надаас шахцсан юм шиг үл явгаагүй гээд. Байж байж гэхдээ өвдөв л шүү. Ойлгоч. Дээвэр нэг байна. Нэг нь хүчлээ. Тэнд 2 3 давхт. А эдгэр шахаж орж байгаа шүү. Гараа шахаж орж байгаа алч. Бас гур дөрвөл юм шиг. Тулаа өвдүүлчихлээ. Гуруулаа, наад гуравч үлдчихэж байгаа юм шиг. Гуру үлдчихэж байгаа. Нэг хэдэн сумаар буудаас нотлох юм бол шууд сумаа гамнаад дараагийн өнөр боо. Тэлээ бодсон дээ. Эсвэл бас эмхэгээ автаа дээр тавьсан уу? Эмхэгээ автаа дээр байгаа. Цусаал дүүрэх хэрэгсэн юм даа. Аварга наа гуравч үлдчихлээ тий. Гуравч буудаа Тосгот нүкгээ гар зүрх зургаа шааш. Наа чи одоо энэ төргий татдуусаар надад чин дээгүрч баг гიშгэл гар. Аа baby дээ дөө. Чи бодор. Хэрэггүй хэрэггүй чухал. Дөө хараад байгаа шүү. Цаваа цаашаа байгаа гэж хараад. Тулч харахгүй ч надад чухал харна. Baby дээ дөө. Дэлцгэнаа л энэ. Яа байлцгаар байт ингэ. За шат. Одоо өрөөл мэдтэй. Одоо шат шат. Тэ дайдртай шат. Овоочиг л сүлжээ тасраа явчих. Мэд төвөд л дөхөөр араас нь шат. Битүүд. Битүүд л. Гэр оолта дараад хөтлөл. Ой ээ. Мэд төвөд л тойрог шахахад явна ийшээ. Тэр нь. Яг го тойрогтой байж тээ бид нэр. Гэвь надад ч явна ийшээ. Дараагийн дараагийн тойрог тээ. Дараагийн тойрог жижиг тойрог руу гүөхээр нараас нь. Он нэг ямар хардгүй гараа тээ. Баруун тал чинь нэг. Тэ хөтлөө. Тэ надад ч. Ача баруун тал чинь нэггүйгээд бас алдчихсан. Арах арах чиг уух яваад. Арт чинь нэг баасан. Тэр наад тавсчаал тэгэл баруун авсан да. Тэжээ. Болоогүй арт болоогүй төгөө. Арт ч нэг яваад байсан шээ. Би тойрог эндээ тачилсан шүү. Зүгээр зүгээр зүгээр. За надад та шаат одоо. Хөрөлдөж байгаа юм. Төрөлийг ойлгох нь болчихсон шүү. Төрөлийг шаагаад байдаг гэж. Нөгөөх нь тэр ард шүү. Хараач тий. Нэг тал байж. Гараа. Цагаан тусчлаа шүү. Бэбэ жоочапэ. Утчаане. Яа. Тэгж болов.